Эндээ холбоотой ямар зүйлтэй бид өөрөө гаргацсан байх юм бэ энэ дэр? Бусдын зургийг тавихдаа зөвшөөрөлгүйгээр дуу дүрс бичлэгийг авч ашигласан авсан дараа нь олон нийтэд тараасан нийтлсэн гэх юм бол ямар ч зэрэгцэн зөрчил. За, ер нь бол тухайн хүний дүрс дуу хоолой гэдэг бол өөрөх нь одоо хүний өмчшүүдээ алдчихгүй байх хэвээр. А энийг яг юуны зөвшөөрлөө өгөөд хэвлэн нийтлүүлж болно, өөрөө нийтлж болно. Тэгэл зөвшөөрлгүйгээр олон нийтэд тавиад нийтлсэн зургийг авах юм бол тэр нь өөрөх нь эрхийн зөрчлөө хохирол учруулсан гэж үзэх юм бол нэгдүгээрт иргэний шүүхүүд хандаж тухайн үйлдэлийг талсан зогсоолгох, түүний улмаас учирсан хохирлыг, эдийн хохирлыг нэхэмжлэх, эдийн хохирлыг нэхэмжлэх дээр нэмээд эдийн бус хохирлыг нэхэмжлэх боломжтой байдаг. За, цаашлаад хэрвээ тухайн хүний зөвшөөрлгүйгээр за аль нэг орон байранд нэвтрүүлж аваад орцсны дараа орон байрны тоторх орчныг эсвэл гаднаас тэ сонхоор нь ч гэдэг юм уу гаднаас орон байранд тоторх орчныудын талаар зургийг авах юм бол бичлэг нь хийх юм бол энэ зөрчлийн хувьд 6.22 гэдэг залтаар зөрчил хүнийг 200 мянга хуулийн этгээдэг 2 сая төгрөгийн тоорх хэмжээний зөрчил байхгүй юу? Орон байр гэх юм ерөөсөө юуны тухайн хүний хувийн орон зайгаан бүрдүүлж байгаа бүхэл нөхцөлд хамаардаг. Жишээлбэл юуны за гэр байна тий. Зочдод л байж болно. Амфитеатрын газрууд байна. Төр оршин суух зорилттай сууцуд байж болно. Майхан, сав тий. Энэ бүх зүйлүүдэд нь одоо зөвшөөрлөгөөгээр зургийн тоторх орчинд нь байгаа зургийг авах хэвлэл нийтлэх юм бол зургийг аваад өөртөө аваад хадгалах юм бол зөрчил энийг олон нийтэд тарааж хэвлэл нийтлэх юм бол гэмтрэх. Одоо тий сошиал орчинд ингээл баахан зураг нь яваал тий. Илтгдээдээ цоллуулаад явж гин хүмүүсийг зургатаа тавиал. За тэр хүүхдийн зургийн чагуулсан байдаг. За бодит байдаг жишээлбэл юунд цаштуудлаар үйлчлүүлж байгаа хүмүүс тээр гаднаас нь нэг сэтгүүлч тахиж ороод энд бие үнэлэгч үнэлт явагдаж байна гэдээ лайв хийгээд нүүр төс цараа бүх дотор орчинд нь аваад тий. Гэтэл энэ яг эргэг үйлээрээ бол 13.8 гэдээ сая заасан бусдын гэрэл зургийг зөвшөөрлгүй авах дуу төсөл бичлэг хийж тарах түгэх цацах гэдэг энэ гэмтрэг байгаа тоххой. Эргэг үйл 13.8 гэдээ энэ залт эргэгийн хувьд 2017 онд батлагдсанаар орж ирсэн. 19 онд хөл мөрдөгдөд эхэлсэн. Тэгэхээр энэ өнгөрсөн 2-3 жилийн хугацаанд бол энэ зүйл залтаар шийдэгдээд шийдвэр нь хөлөө хүчин гэдэг бол эцлээ дууссан гэсэн үг байхгүй байна. Тэгэхээр эндээс юу харагч нэгтэй хүмүүс энэ ийм байдлаар хохироод байгаагаа халдшгүй байдал нь хүн халдаад байхад энэ их хамгаалах халдшгүй байдлаа хамгаалах тэр үйлдэлийг гэмт үйлдэлийг таслан зогсоохтой холбоотой хууль зүйн арга хуулийн зохицуул залтуудаа бас мэдхгүй энэ талаар гомдол гаргахгүй энэ талаар шалгуулахгүй энэ талаар их хамгаалах арга хэмжээ авахгүй байгаагийнх нь л үр дагавар нөх гэж хэрэгжинэ.